Төрийн алба төрлийн алба боллоо гэсэн юм шүүмжэлд ордог болсон. Улс төрчсөн устрын шалтгаанаар хүмүүсийг нүүрчилдэг авилгал хэлэх бол дидгцэн гэдэг юм шүүмжэлд ордог болсон. Ингээ төрийн албын хаагчдыг үндсэндээ 5 хувааж үзэхэр болсон байна. Нэгтэн зомби одоо манай төрийн албаныхны судалгаанд байгаа амьд өгтөл буюу ерөөсөө гавьяач байгуулдгуу гайч тарддгуу ийм нэг хэсэг хүмүүс байна гэж. Хоёрт нь хорлон сүтгэгчд. Сая одоо төрийн албаны зөвлөлийн хяналт хариуцсан гишүүдийн хэлснээр 810 сая төгрөгийн хохирол учруулсан байна. Сайхан авилгатай тэнцэх газрын соён гэгэрүүлэх газраас төрийн албаа хаагчд авилгалаар 2.8 төгрөгийн хохирол учруулсан байна гэж. Гуравт нь муу гүйцэтгэгчд. Ажлыг хийдэг тэгтээ дутуу шаардлагагүй сэтгэлгүй үйдэг. За үнэн хэрэг дээр маш бага хувийн сайн гүйцэтгэгч нар эзэлж байна. Өгсөн үүрэг даалгавар ажлыг сэтгэлээсээ чанартай бодитоор хэрэгжүүлдэг. Ялагч нар буюу тав дахь хэсэг маш бага байна. Ер нь энэ гүйцэтгэлийг ингэж 5 хуваадаг бас энэ бол орчин үеийн жиг хандлага. Зомби орлон сүйтгч нар их бах тусмаа улс орон байгууллага ажил сүйтгэдэг нурдаг. Ялагч нар бол альва ажлыг сэтгэл гаргаж санаачлагтай. Өгцөн үр даалгаврыг л гүйцэтгэдэг сайн гүйцэтгч биш. Өөрөө санаачлагаар энэ төрийн албыг хүн зомныхоо ард түмнийхээ төлөө төрийнхөө төлөө Монгол төрийн төлөө зүтгэдэг яг ийм албаач нар гэсэн. Тэгэхээр энэ төрийн албаны шинчлэлийн гол зорилго бол төрийн албаа агчид удирдлагууд дээр дооргүй ялагч нар байх явдал энэ төрийн албаны шинчлэлийн хамгийн гол зорилго бол. Одоо төрийн албанд бас догширсан муу гүйцэтгч ингээд нэг зомби хэлбэртэй хорлон сүйтгч нараас салах цаг болсон.